Заасанга цаануу тавхэндэ энэ сайхан өдрийн төргийа. Ингээд тавхэндэ манай Дархуулаамгийн залуучуу театрын морь хурч бат тулга мөн шарамны бий. Энэ COVID-19 буюу коронавирусын цагтхлын үед эрэг хандлах төрөлийн нэг энэ сайхан челленж нэгдэж. Ингээд тавхэндэ Алхам магтаал хэрэгцүүлэх өөрсдийн нойрсоороо тавхэндэ тулья. За ингээд бид хүмүүс их ухраас маск авлаа. Thank you.
Все.